Энэ над дээр робот за юу. Би энийг дөнгөж татаад дөнгөж сая суулгасан. Надын эсрэг bad boy. Bad boy гэж юу? Maximum damage. Одоо би танд гоё зүйл харуулна. Энэ компани. Би компани гэж юу байсан бэ? Аа, ингээд би заавартай танилцсан. You win. Тэгэхээр дараагийн удаа single гэж үзнэ, guys. Тэр нэм болж. Би нэм болж Би нэг тоглох гэж байсан юм аа. Одоо чи би ба та нар миний тулааны урд юу вэ? Өдөрт ердөө 5 удаа тоглож чадна. Тэгээд аймар тэнэг. Нэр би яагаад өстой удаан оруулахгүй байсан бэ гэхээр оруулах гэсэн чинь нөгөө би хөдөө очсон байсан. Damage. Guys, би нэг юм. Йоо, зүг ихээр ямар гоё байгаач. Асааг намч. Damn. Гоё байгаач. Би ялчихлаа, ингээд би ялах юм бэ? Би энэ робот. Уг нь би цохилтоо өгсөн гэрээ шүү. Danger zone. Энийг үнэгүй. Энийг л үнэгүй цохих. Guy. Danger zone. Би намайг барна гэж юу вэ юм бэ? Чиний наа хамгаалж байна. Амар чи хоёр хоёр хоёр. Гэхдээ байнга нэг дээр яваад байгаа юм нэг. Та надын тулааны урлагт хэрэгжинэ гэж юу байсан бэ? Тийм биз дээ. Зам биз дээ. Зам бит би чамайг барна. Би миний тулааны урлагт эргэлзэн гэж ер нь юу байсан бэ? Зомби. Тэгсэн чи хожигдоод чиний эсрэг уян нагатай хөдөлгөөн гэж юу байсан? Ой. Чи ингэж чамайг би. Ее. Гацаад унасан шүү guys. Сая нэг жоохон чи намайг дарна гэж юу байсан бэ? Нэг гамбит хичээд нэг уран хатгаа байсан. Одоо би бас уран гол ялж чадах болов уу guys? За guys. Энийг сайжруулна. Энийг 500-аар сайжруулчихъя. Одоо жоохон одоо юу ч бол та намайг зүйл байхгүй шүү. Ийм том талдаа ингээд байгаа шүү өөрийгөө. Аяр миний киног нь мэдэх үү? Кино бүр аймар nice. Би энэ ч угаасаа кинон дээр бол гол дүр тийм учраас юм. За би алчлаа шүү guys. Одоо эцсийн босс. Бүгдэнг нь 100-аар сайжруулад байхъя. Хурдан сайжруулъя. Тэгэхгүй бол би зөө даахгүй байж. Ёстой сайжруулах. Аа, ямар хэцүү юм бэ? Эцсийн босс гэдэг. Йовар гээд би нэг аймар цэргийн тийм ээ. Одоо харсан аймар тэгсэн эндээс нь сум авдаггүй шүү. Энэ Мидас гээд эхний үеийн босс. За би эхний үеийг давж чадах болов уу? Хэдүүлээ харцгаая. Би Тийм бол би яллаа. Хамгийн гол нь би яллаа. Дээ. Яг damn гэмээр би бүр. Одоо тоглоогүй эргээд. За эхний үеийг авлаа гээд ингэж байгаа даа тий. Гоё гоё. Damn. Бүр аймар тоглоом байгаа зү guys. Би бараг энэнээс гоё тоглоом үзсэнгүй дээ. Бүх миний мөнгийг маань бүр аймар хэсгэж. За guys, ингээд энийг авахгүй. Blockbuster гэж. Би шинэ роботтой очихлоо шүү дээ, guys. Damn байгаа. Жинхэнэ аймар байгаа. Damn. За, тэгээд өнөөдрийн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхэнд бичлэг маань таалагдсан бол лайк болон сабаа дараад өгөөрэй..